Зэмбэт шэнэл шун юм байна. 2000 жилийн өмнө Би махотта булсан эзэн Есүс хүн төрлөختнөд нүглээс цолон аврахын тулд цовдлогодж, нүглийн тахил болж, цолон авралын ажлаа гүйцэлдүүлсэн. Тэгээд эдсийн өдрүүдэд эргэж ирнэ гэж амласан учраа бүх хитгэгч эзэн ирэхийг харуулдан хүлээж ирсэн бөгөөд Эзэн дэтгэгчий хуваар бүх нүглээ уужлуулж, эзэн өөртсөд нь нүгэлтнүүд гэж үзэхэ, болсон гэж боддог. Өөртөө бүрэн бэлэн учраа хаанчлалд нь хөрөгддөхийн тулд зүгээр л эзний хэрэгж ирэх хүлээх хэрэгтэй гэж боддог. Эмээс хүмүүс үргэлж тэнгэрлүү ширтэн, эзэн гэнтхэн үүлэн дээр харагдаж, өөртсөд нь тэнгэр таваа чиж уулзах өдрийг хүлээж байна. Гэхдээ маш гайхмаар нь Тэд агоомж их эглэхийг харж яваач эзнийг угтан аваагүй л байгаа юм. Үнэн дээр юу болоод байгааг хэн ч ба мэддэггүй. Хэдийгээр тэд эзэн үүлэн дээр ирэхийг хараагүйч эзэн би махдтаа болсон төгс хүчтэй бурхан болж эргэж ирсэн гэж зүүнийн аянг тууштай гэрчлэл хийхийг харсан. Бурхан үннийг илэрхилээд бурхны гэрэс эхлэн шүүлтэн ажил хийж байна. Төгс хүчит Бурхны илрэлт ажил шашны ёртын цэгийг тэр яаран донслогч үлэм жих эсрэг үцлэгийг бий болгосон юм. Баямхудта болсон Бурхны шүүлттийн ажил хүмүүсийн үжил төсөөллөөс хол зөрүүтэй байдаг. Эзэн Иесус аль хэдийн золин авралын агу ачлаг үүсэлдүүлсэн. Бас Бурхан бидний зөв шударга гэж дуудсан. Тэгэхэр эдсийн өдрүүдэд яагаад шүүлттийн ажил хийх хэрэгтэй бэ гэж олон хүн асууж байна. Тэд үүнийг боломжгүй гэж үздэг. Ур шашны нэгмлэгч төгс хүчтэй бурхныг эсргүүцэж яллан ажлын судалхаас татгалзаж үний зэрэгцээ үүлэн дээр хэдсэн өөрсдийг хаанчлал руу өргөхийг хүсэн хүлээж агу гамшиг хаас мултарна гэж найдаж байна. Гэвч тэр бурхны ажил өргөн уудам хүчрхэг бөгөөд хэн ч зогсоож чадахгүй. Төгс хүчтэй бурхан бүлэг ялгчдыг бүтэж гамшиг эхэлсэн. Харин шашны ёртөндс гамшигт унж ойлж шүдэ хавırdг. Тэд гамшигийн өмнө өргөгдөегүүчраас гамшигийн дундуур эсвэл дараа нь өргөгдөн гэж найдаж байгаа юм. Яга тэд эдснийг гамшигийн өмнө угтан аваагүй. Тэд хаан бурууцсан бэ. Эзэн Есүс амлалтааса нэцж гамшигийн өмнө итгэгчдийн хаанчлалд аваач хэлэв. Үүнхээр сэтгэлийн гонсойлгосон гэж Аль эсвэл хүмүүс Бэблийн зөвнөлийг буруугаар ойлгож эдсэн үүлэн дээр эрнэх гих үзэлдээ итгэж морхны дуу хоолойг сонсгоос татгалцаад улмаар эдснийг ухтан авч чадлагүй гамшигт нэрвэгдсэн нь Ягад идсэн гамшигын өмнө үүл хөглөн ирж итгэлцдэг хөргөөгүү талар одоо бүх хүн маш их бодолч байна. Өнөөдөр би Хүний хүукийн дүрээр Би маходд болсон бурхны эцсийн өдрүүд дэх шүүлттийн ажлын талаарх ховын ойлголтыг хуваалцъя. Бэбель мэддэг бүх хүн бэблийн яхин хэз өгнөлд эзэн ирэх гэж ирнэ. Тэгээд эцсийн өдрүүдд шүүлт хийн гэх хоёр зүйлийг зөгнөдг гэж ойлгодог. Гэхдээ энэ хоёр зүйл нь үнэндээ эцсийн өдрүүдд бурхан шүүltyн ажлаа хийхээр маходд ирнэ гэх нэг зүйл юм. Ингэж хэлж югаад Библийн үндэслэл байгаа эсхийг зарим хүн асуухан лавтай. Байлгүй яахв? Эцгээр зүулийн талар Библийн нүлээд олон 200 юм уу түүнэст тэйш зөвнөл бий. Хуучин Грэнтих нэг жишэгийг харъя. Тэр үндэстнүүдийн хоорондохыг шүүж олон хүнийг зэмлэх болно. Учир нь тэр эрдж байна. Учир нь тэр газар дэлхийг шүүхэр эрдэг. Тэрээр дэлхийн ертөнциг зөвд байдлаар хүмүүсийг өөрийнхөө үннэр шүүн. Бас шинэ гэрэнт тэлдгээр учрын шүүлт бурхны гэрэс эхлэх цаг болжээ. Эцэг Есүс эцгийн өдрүүдэд хэрэгж ирээд шүүлтийн ажил явуулна гэж өөрөө бас биечлэн зөгнсөн. Хэрвээ миний үгийг сонсоод баримтлитгүү хүн байвал би түүнийг шүүхгүй. Очир нь би дэлхийн ертөнцийн шүүхийн тулд биш харин аврахын тулд ирсэн билээ. Намайг голж миний үгийг хүлээж авдггүй хүнийг шүүх шүүхч байдаг. Миний хэлсэн үгс түүнийг эцсийн өдрөд шүүх болно. Эцэг нь ямарч хүнийг шүүдггүй харин бүх шүүлтэйг хүүдээ даадагсан билээ. Тэр хүний хөө болохоор шүүлтэйг гүйдгэх ярих мэдлэгч түүнд төгсөн. Элчлэлд зөгндгөөр гуэр... тэр чанга дуугаар бурхнаас имэж түнд алдрыг өргө. Учир нь түүний шүүлтийн цаг ирлээ гэв. Эцсийн өдрүүдэд эзэн хүний хөө болж иргэн ирээд шүүлтийн аншил хийнэ гэдгийг эдгээр зөгнөлд маш тодорхой илдэв. Энэ ямар ч хэрэглзээгүй. Эцсийн өдрүүдэд шүүлтийн ажлынхаа төлөө хүний хөө болж иргэн ирнэ гэдэг Нэг үслийн эрен үед эзэн Есүс тодорхой зүгэнснийг харж болно. Учир нь түүний шүлтийн цаг ирлээ гэж илчлэлд тодорхой зүгэндөг. Эдсийн өдрүүдэд эзэн хүний үгийн дүрээр бие махбодтаа болж шүлтийн ажил хийхээр бидний дунд бэйжлэн ирж байгааг эдгээр зөгнөл харуулдаг. Бурхан үүнийг аль эрт тодорхой төлөвлөсөн. Үүнийг хэн ч өгөөсгөх чадахгүй. Төвс хүчит бурхан шүүлтэний ажлын төлөө үннийг илэрхийлж маш олон үг айлдж бүлэг ялагчтик бүтээлээ. Эдгээр зөгнөлө бүрэн бейлсэн гэдгийг энэ харуулдаг. Эцэгнэ зөлин авралын ажлаа гүйцэлдүүлсэн. Эмэс ирсэн өдрүүдэд шүүлтэний ажил хийх боломжгүйх шашны нээдлэг итгэлийг одоо авч үздэсгэй. Үүнд Бэблийн үндслэлийг бий юу? Эцэг Иесүс тэгж хэлсэн үү? Агтгүй. Эмирхү санаана хүний үйл төсөөллөөс цаашгүй хоосон мөрөдөл юм. Эдгээр нь Библиэдх зөвнөлөөс шал эсрэг байдаг бөгөөд Гурхны ямар ч үг эдгээрийг баталдаггүй. Ийм сэтгэлгээ төөлийн удаггүй. Ягад хүмүүс эзний үг болон Библидх зөвнөлийг чин сэтгэлээсээ ирж хайж чадалгүй оронд нь өөрсдийнхөө үзлээс болж бурхны эдсийн өдрүүдийн ажлыг шүүж яллахаар зүтгэдэг юм бэ. Ингэхэн дураараа бие тоосон хэрэг биш үү? Библ хүний хүүгийн эрэлт эдсийн өдрүүддх шүүлтийн талаар маш олон зүгэн лагуулдаг байхад хүмүүс нүднийх нь яг өмнө байгаа бичвэрийг яагаад харддаг юм бэ? Ягааджаа Библид хэлдгээр Та нар сонсдогч ойлгодггүй хардагч ухамсарладаггүй. Учир нь энэ ардуудын зүрх сэтгэл хатуурч, чихэн дүлийнэн хатуурч, нүдэн хаагджээ. Тэд нүдэрээр харж, чихээр сонсч, зүрх сэтгэлээр ойлгож, эргэж бодсон цагт би тэднийг эдгэх болно. Эцсийн өдрүүдэд бурхан яагаад шүүлтний ажил хийдэг? Яагаад хүнийгөө ажиллахаар гарч ярдгийг Ухаалаг хүмүүс эрдч хаж судлах хэрэгтэй. Бэблийн зөгнөлийг үнэхээр ойлгохын тулд эдгээр асуултад хариулах ёстой. Яг ад эцэн хүн төрлөختнгийг золио аврасныхаа дараа шүүлтийн ажлын төлөө дахин биемх бодтой болдгийг одоо судалцхай. Энэ нууцыг төгс хүчт бурхан аль хэдийн тайлсан юм. Төгс хүчт бурханы үгэнд энэ тухай юу гэж хэлсэнг харцгаая гэвс хүчит борхон ангиж хэлсэн байдаг. Хэдийгээр Есүс хүмүүсийн дунд их ажил хийсэн ч бүх хүн төрөлхтний золин аврахыг гүцэлдүүлж хүний нүглийн тахил болсон юм. Тэрээр хүнийг бүх завхарсан, зан чанраасан салгаагүй. Хүнийг сатанаи нөлөөнөөс бүрэн аврах нь Есүсээс нүглийн тахил болж хүний нүглийг үүрхийг шаардаад зогсохгүй бас хүнийг сатаанлаг завхарсан зан чанараас нь бүрэн салхахын тулд улам их ажил хийхийг бурханаас шаардсан. Ингээд хүний нүгэл уучлагдсны дараа бурхан хүн төрлөختнөд шин эрен үүрө хөдөлхөхийн тулд мах бод эргэн ирж гисгээлт шүүлтний ажлыг эхлүүлсэн юм. Энэ ажил нь хүнийг илүү өндөр хүрээнд аваачсан. Төуний ноёрхолдор захирагддаг бүх хүн илүү өндөр үннийг эдэлж илүү агуу өрөлийг хүлээн авна. Тэд үнэхээр гэрэлд амьдарч үнэн зам амиг олж явна. Хүнийг золин аварч нүглийн уучлсан тухайд бол бурхан хүнийг гин бурууг сандгүй. Гин буруугийн хандаг хүнд ханддаггүй гэжэл авч үзэж болох юм. Гэвч махан бид амьдардаг хүн нүглээс ангижраагүй бол үргэлжлүүлэн нүгэл үйлдэж завхарсан сатаанлаг зан чанраа эцэс төгсгөлгүй илжилжил чадна. Энэ бол хүний амьдардаг нүгэл үйлдэж, нүглээ уужлуулдаг эцэс төгсгөлгүй орчлыг амьдрал юм. Хүн төрлөктийн ихэнх нь өдөр нүгэл үйлдээд оройн нүглээ улайдаг. Ийм маягаар нүглийн тахил хүний хувьд үрд хүчнтэй байдагч Эний нөхөнийг нүглэе саврч чадахгүй. Хүн zavgharсан зан чанартай байсаар байгаа тул авралын ажлын хагсан л гүцэлдсэн. Хүн өөрийнхөө нүглийг мэддэг болох нь маш амаргүй. Тэр өөрийнх нь дотор гүнзгий үнсэлсэн ууг чанарыг таних ямар ч аргагүй байдаг бөгөөд энэ үрдүнд төрххийн тулд үгийн шүүлтэд найдах ёстой. Тэг ч үежил хүн энэ үеэс эхлэн аажмар өөрчлөгдөж чадна. Тэгс хүчит бурхны үг маш тодорхой байгаав уз. Эзэн Есүс нэгүслэнг эргэн уйд хүн төрөлхтнийг золион аварч чаад яагаад эдсийн өдрүүдэд шүүлтэний төлөө эргэж ирэх юм бэ? Учир нь Эзэн Есүс золион авралын ажлыг л дуусгаж урхны авралын ажлын хагасыг л гүйцэлдүүлсэн. Энэ хүнийг нүглээс золион аварсан учраа бид эзэн залбирч эзэнтэй нөхөрлж эзэний нэгүсэл юурийг эдлэх хэрэгтэй байдаг. Бэт нүглийг уучлуулчихад ариун сүнсний өссөн амар амгалан баяр баясгалыг эдэлдэгч нүгэл үулдэж нүглэ улааж дахин нүгэл үулдэх мөчлөгт гаццхад цаг үргэлж нүгэл үлдсээр л байна нүглийн хүлээс хязгаарлалтаас хинч мултарч чадахгүй харин бид гунтэй тэмцэж амжирддаг энэ зовлонтой байдаг үгөөд үүнээс ангижрах аргагүй эцэн бидний нүглийг уучлсан ч нүгэл тогч чанар маань орш сорл байгаа цавхрсын зан чанар маань байсаар л байгаа гэдгийг энэ нь харуулдаг. Бэт хэцэмдгүү бурхны эсрэг тэрсэлж бурхны эсрэг үцээж шүүх магдлалтай. Энэ бол угусгах хараггүй баримт. Хүн хэр удаан идгэснэн хамаагүй. Нүглэс ангижэрч ариун болж бурхантай нүүр уулрах үнсэнтэй байж чаддгүй. Энэ эзний зөвнөлийг бүрэн бэлүүлдэг. Намайг эзэн минь эзэн минь гэсэн бүхэн Тэнгэрийн хаанчлалд орохгүй. Харин Тэнгэрт байгаа миний эцгийн хүслийг биелүүлдэг хүн орно. Тэр өдөр олон хүн эзэн минь эзэн минь бид таны нэрээр тунхаглаагв гэж юу, таны нэрээр чөтгөрүүдийг өгөөгү гэж юу, мөн таны нэрээр гайхамшгүүдийг үйлдэж байгааг үг их болно. Тэгт нь би тэдэнд ингэж хэлнэ. Би таандрыг хизээж танихгүй. Йос бусыг үйлдэгч таанар надаас зайлгэж хэлнэ бас евре 12:14т хэлдгээр ариун байдалгүйгээр хин ч ийдсэнийг харахгүй. Бурхны хүслийг биелүүлдэг хүмүүсэл Тэнгэрийн хаанчлалд орж чадна гэдгийг эндээс харж болно. Гэвч тэзэн ягаад өөрийнх нь нэрээр номлож чötгөрүүдийг үлдээн хөөдөх хүмүүсийг мууг үлдэгчэд гэсэн бэ. Үүнд маш олон хүн бодолч магдагвэ. Энэ нь тэд итгэлээ зарахсан ч Нүг л үулцсээр байдаг бас үнэхэр г임шээгүй гисэн үг. Тэд эзний нэрээр хэдий их номлож ч төтгөрүүдийг үлдэн хөөж хичнээн олон айхам шиг үзүүллээч эзэнд саашагдтгүй. Эзний нүдээр темирхүү хүмүүс бол мөнгө үулдэх чит юм. Тэд эзний нэрээр альва хийж болох ч энэ эзэнд дормчлал болж эзэн үнийг жигшдэг. Нүг л уучлалсан энэ хүмүүс хаанчлалд орох үн цэнтэй юу? Яав чи үг? Эцэг өөрсдийн Тэнгэрт гаргахаар хэрхэдэг үдрийгтэд мөрөөдсөөрлвэн. Энэ хүний уран сэтгэмж өз юм. Эцэг Есүс эргэж ирнэ гэж зөгөнснөн хүмүүсийг шууд Тэнгэрт гаргаад тэдэнтэ уулзахыг хилэвгүй. Харин шүүлт явуулж хүмүүсийг нүгэлт овог чанар завхрлаас нь цэвэрлэн. Бидний нүглээс болон сатаны хүчнээс бүрэн аварч үцгэлнтэй сайхан Хөрх газарт аваач нэгсэн үг байсан нь тодорхой. Эцсийн өдрүүдэх борхны шүүлтийн ажил ийм учиртай байдаг. Нэг үзлийн ирен үйдэх золын авралын ажилна. Ердөө л бидний нүглээс золын аваарч улмаар нүглийн мал уужлахын төлөө байсан гэдгийг одоо бид ойлгож юухан завтай. Энэ нь авралын ажлын хагас игэл гүцэлдүүлсэн. Харин эцсийн өдрүүдэд борхн ажлын илүү том алхамыг хийж байна. Эцэг Иесусийн золин авралын ажлд суурьлан төгс хүчтэй Бурхан хүн төрлөктиг бүрэн цэвэрлэх, нүглийг саврах, сатанаи хүчнээс биднийг чөлөөлөх ин тулд эцсийн өдрүүдийн шүлтийн ажлд зориулэн үннийг илэрхийлж байна. Эцэг Иесусийн золин аврал тэр чигтэ Бурхны эцсийн өдрүүдийн шүлтийн замыг засаж байсан гэдгийг эндээс харж болно. Энэ нь суурь ажил байсан. Төгс хүчтэй Бурхны шүлтийн ажил нь Он төрлөгтний аврахы боرخны үдэрдлэгийн төлөвлөгөөний хамгийн амин чухал алхам бөгөөд 90 үеийг төгсгөнө. Төгсгөөд чид боرخны эдсийн өдрүүдийн шүлтийн ажлыг бүлийн авалгав. Зөвхөн эзэн Есүсийн золин авралын ажлыг бүлийн авах нь итгэлийн замын дундаас нэцэж байгаа гэсвük. Сүүлчийн алхам нь бидний хувь заяа үрдөнг тодорхойлох хамгийн чухал алхам юм. Энэ алхмыг хийхгүй байх нь үнэхээр замын талаас нэцж байгаа хэрэг бөгөөд өмнөх бүх хүчин зүтгэлийг гарцддаг. Аян замын сүлжээ хэзэг ихвчлэн хамгийн хэцүү байдгийг бүх хүн ойлгож байгаа байна. Итгэлийн замын тань сүлийн энэ үе таны ховд заяаг shieldэх хамгийн чухал үе юм. Итгэхч бидний үрдүн ховд заяаг бурхны эдсийн өдрүүдийн шүлтийн ажиллал shieldддаг. Хүмүүс хүнийг хүлийн авахгүй бол бурх наар тайгдan хаягдана. Тэгвэл үнэхээр химигнэлтэ шүү дээ. МС хэр удаан итэглэж төгс хүчтэй бурхныг хүлийн авахгүй бол бурх наар тайгдan хаягдана. Бас тэт гамшигтунаад ойлж шүдэ хавирдэг мунхаг охин болно гэдэгт бид итгэлтэй байж болно. Урд нь шүтлэггүй байсан нэлээд олон хүн төгс хүчтэй бурхны ажлыг шууд хүлийн авч Бурхны эдсийн өдрүүдийн авралыг олж авсан. Тэд золзовшаантай хүмүүс бөгөөд төгс хүчтэй Бурхны хүлийн авахас татгалзаж, тайгдсан хаягддаг этгээдчдийг нөгдөг. Тэр нь этгээдчийн хоод хамгийн том харуулсал байх биш үү? Эзнийг тэд ийм олон жил хүлээснийхээ дараа төгс хүчтэй Бурхны шүүлтүйн ажил хийж маш олон үннийг хилэрхийлж байгааг харсанч хүлийн авахас татгалцаж Оронд нь эзэн үүлэн дээр хэрхийг өживлэн хүлээж бурхантай ин их үмрээдтэг. Эцтэй тед аврагдах боломж бүр мөссөн алдна. Энэ итгэгчийн хувьд үлэмж их гаслан болохгүй шүү. Төкс хүчтэй бурхан хүн төрөлхтнийг бүрэн аврах хөшүүлт цэвэрлтийн ажлыг яаж хийдгийм бэ гэж зарим нь асууж магад. Унтай холбоотой үнний тухай дөхөрлөгцүүл маш их би. Эмээс өнөдр бид өнгөцхөн хэлэлцжил болох юм. Төгс хүчт Бурхны үгний нэг хэсгээр эхлэе. Төгс хүчт Бурхан ингэж хэлсэн байдаг. Эцсийн өдрүүдэд Христд хүнийг сургахаа, хүний мөн чанарыг ил болгох, хүний үг болон үйлдэлд нь шинжилгээ хийхин тулд төрөл бүрийн үннийг хэрэгэлдэг. Хүний үүрэг хүн яаж Бурханд дуулууртай байх ёстой, хүн яаж Бурханд үнэнч байх ёстой ун яч хэвэн хүн чанарыг амдрын харуулх учиртай болон бурхны мэрэгэн ухаан зан чанар гээх зэрэг төрөл бүрийн үнэн эдгээр үгэнд агуулдаг. Эдгээр үг нь бүгд хүний мөн чанар болон ялзарсан зан чанараар чиглэлдэг. Ялангуяа хүм бурхныг хэрхэн голдгийг элчилсэн үгс их хүн сатанаи бэлэл бурхны эсрэг дайсны хүч болдогт холбогдуулан хэлсэн байдаг. Шүүлтэн ажлаа хийхдээ бурхан хүний ууг чанарыг юрдө хэдхэн үгээр тодорхой болгодгиймэш. Тэрээр удаан хугацааны туршид элчилж, -элч харцаж, застдаг. Элчлэл, харцалт болон засалтын эдгээр аргаыг энгийн үгээр бус харин хүнд огт байдаггүй үнээр л орлуулж болно. Зөвхөн ийм төрлийн арга барилыг л шүүлтгэж нэрлэж болно. Ийм төрлийн шүүлтээрл дамжуулан хүн өмхөрч бурханд захирагтахаар бүрэн үнэмшээ зөгсөхгүй бурхны тухай жинхэнэ мэдлийг олж авч чаддаг. Эцсийн өдрүүдийнх бурхны шүүлт гол төлөв үннийг илэрхийлснэр хүн төрөлхтний завгарсан мөн чанарыг шүүх завгарлын маань илчилхийн төлөв байдаг. Улмаар бид өөрсдөө эргэцүүлж мэдэж завгарлаа олж харддаг гэдгэн төгс хүчтэй бурхны үгэнд маш тодорхой байдаг. Тэгэд бид харамсаж өөрсдөйгөө үн ядаж махан бийе үн ядаж чинь хэн гимшилд хүрдэг Харин хүмүүс тайлгуулах цөөн хідэн үннийг илэрхийлэжл шүүлтэн инэжлий хэжигдэх юм биш Харин бурхан үннийн олон талыг илэрхийлж байгаа Энэ бүх үннийн хүн төрөлхтнийг шүүж элчилж засах харьцахын төлөө бас бидний туршиж цэвэршүүлэхын төлөө байдаг Ялангуяа хүний завгарсан мөн чанарыг шүүж элчилдэг бурхны үг. Хүн төрлөختний сатаанлаг зан чанар бидний уугд шанар мөн чанарыг хурцсаар элчилдэг. Эдгээр үг уншихад маш хурц бөгөөд бидний зүрхэнд шууд хүрдэг. Би тэр гүн гүнзгий завгарсан гэдгээ хүн гэж дуудулах үн сэнгүү гэдгийг олж харж нуугдах газаргүй олж бурхны уур хилэн гээс зайлахын тулд газрын гавар шурах их хүсдэг. Шүл туулхнаа Завхрыгхрийнха үннийг олж харах цорын ганц арга зам бөгөөд дараа нь бид харууслаар дүүрч бурхны ёөлх үртэх хаанчлалд нь хүргэгдэх үн цэнгүүг хэдгээ мэддэг. Ийм завхрсан болохоор бид бурхныг харах үн цэнгвээ. Бурхны чөүлтгэсгээлтгүүгээр бид өөрсдөө хизээч үнэхэр мэдхгүй байх байсан. Харин сатаналык зан чанары хаалтаг ухамдэр чугаага мэдлгүй зүгээр л ам дэрэ нүглээ улайх байлаа. Бэт бурхны эсрэг тэрсэлж бурхныг эсрэг үтсээр Тэнгэрлүү гарч чадна гэж бодсорол байх вэ. Энэ ичхүргүй хи хоосон хордлог өөрсдийн өгт мэдхгүй байгаа хэрэг. Төөс хүчд бурхны шүүлт цэвэрлэлтийг туулдаг мэд. Бурхны үг үнэн. Бас үнэлж баршгүй гэдгийг үнэхэр олж мэдсэн. Бурхны элэр хийлсэн үнэнлэ завхрыг манд цэвэрлэж биднийг нүглээс аварч чадна. Гурхны үгэн шүүлтийг тууснарал. Завхарсан зан чанар манд цэвэрлэгдэж, өөрчлөгдөж, улмаар бид Бурхны хүстыг бэлүүлдэг. Хаанчлалд ороход үн цэнтэй хүмүүс болж чадна. Төгс хүчтэй Бурхны эдсийн өдрүүдийн шүүлтийн ажиллал бидэнд зам, үнэн, амиг авчирдаг. Төгс хүчтэй Бурхны ажиллаал бид үнэн ба амиг олж авчи бурхны өмнө амьдрт чаддгэн бурхны үлэмжих ёол мөн нөхөрлөл маань энэ хөрх үйд хүн төрлөختнийг авраха бурхны ажил бидний бодсон шиг тэм энгийн байдгүйг олонх нь ойлгож байгаа байх энэ зүгээр л бидний золин аварч нүглийн маань уучлаад болчихдаггүй Харин бурхны авралын ажилд бидний ёрын мөө болон нүглээс бүрэн аваарч сатанаи савраас аврахын төлөө байдаг. Ангиснэр бид бурхныг дуулгаураар дагаж шүтэн мөргөж чадна. Үүн төвөрх цорын ганц арга бол шүлтийн ажил юм. Атал төгсгчд бурхан маш олон үннийг илэрхийлээд шүлтийн ажил хийж байна. Бурхны энэ ажил төвийг агу зүвэрлэлш хөө байдаг. Тэгс хүчит бурхны үг дэлхийн нийтийг донсолгож орчлон ертөнц цэг дөргиоло. Эцсийн өдрүүдийн бурхны агуу ажил бүгдийн нүдийг булгаж, дэлхийг цочродууллаа. Үүнд хайртай бүх хүн бурхны эцсийн өдрүүдийн ажлыг судалж байна. Үүнд хайргуу хүмүүс л бурхны ажлыг хараагуй царайлж үл оошодог. Гэвдээ бурхны ажилд шашны ертөнцийн муу шүтлэггүй хүмүүс хижээч нөлөөлөхгүй. Энэ нь зогсолтгүй урагшилдаг үдрэмхийн зуурт агу хамшиг эхэлж эцсийн өдрүүдэх бурхны шүүлтийн ажил оргилдох өрлөө. Бурхны дагагчдийн хувьд энэ бурхны гэрээс эхэлж зарьмийн төгс болгож олон хүнийг таягдсан хайдаг шүүлт юм. Улс төрийн хувьд энэ бурхны гэсргүцдэг мог үлдгчдэг аажмаар зогцсоолж сатан засагтдаг энэ ёрн ернийг төгсөхөд хамшиг ашиглах явдал юм. Дараа нь бид шин ёрн ууийг ухтаж шин ёрэнд орно. Тэгээд христтийн хаанчлал газар дээр бийлээ олно. Эцэн үүл хөглөглөн эрхийг хүсв хүлээсээр л байгаа хүмүүс гамшиг тун ч өөлд шүдэ авирэн. Илчиллийн цогнлиг бийлүүлнэ. Хараг тун. Тэр үүлсийн хамт тэрнэ. Нүд бүр түүнийг харна. Түүнийг чадлсан хүмүүс ч бас харна. Газар дэлхийн бүх овог түүнес болж гашуудна. Бас төгс хүчт бурхны хэлснээр Олон хүн миний хэлсэн зүйлээ тоохгүй эж магад. Гэвч Есүс Тэнгэрээс цагаан үүлэн дээр бууж ирхийг хоёр нүдэрэ харах үед чинь зөвд байдлын нар олон нийтэд үзэгдэн гэдгийг би Есүсийг дагдаг арин хүмүүс гээддэг хүмүүсд хэлхийг хүсэж байна. Есүс Тэнгэрээс буун ирж бууг нүдээр үзэх тэр үе чанд маш сэтгэл догтлом мөч байж болох ч Энэ үе бас шийтгүүлэхээр там руу буух үе ч нэгдгийг мэдэх хэрэгтэй. Энэ нь бурхны өдөрлөгийн төлөвлөгөөний төгсгөлийн цаг үе байх бөгөөд да бурхан сайныг шагнаж, мууг шийтгэх үе байх болно. Учир нь хүн тэмдгийг харахаас өмнө үнний илэрхийлэл байх үед да бурхны шүүлт дууссан байх болно. Үннийг хүлээн авдаг тэмдгийг ярч хайдгүй хүмүүс ариусж Бурхны сентийн өмнө эргэн ирэж бүтээгчийн тэмэрт орсон байх болно. Цагаан үүл хөглөглөн ирэггүй Есүс бол хуурамч Христ хэмээн мөөхрлэн өдөгдөх хүмүүс мөнхийн шиэтгэл хүртэн. Учир нь тэд тэмдэг үзүүлдэг Есүстэл өдөгдөг. Харин хатуу шүүлт зарлан амийн үнэн замыг гаргадаг Есүсийг хүлэн зөвшөөрдггүй. Тэгэхэр Есүс цагаан үүлэн дээр эл тотор эргэн эрэх үедээ л үүнийг шийдвэрлэх болно. За. Эзэн Есүс хүндрлөгтний аль хэдийн цолон аварсан ч эдсийн өдрүүдэд яагаад шүүлтэн ажил байдаг тухай өнөөдөр нөхөрлөл үгээр хөндрөлч байна. Асуулт санал хүсэлтэд доор үлдээвэл бид баярлах болно. Бидэнтэй холбогдорой. Дараагийн дагавраар уулзцай.